жоохон гүшүүнэ. Төсвийн байгуур хоозын хувьд тоолорсон. Зорлоор байна. За. Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүлэндийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлүүдийн хамт Улсын их хурлын өргөн мэдүүлсэн 19 хууль Улсын их хурлын нэг тогтоолын цэслийн хилцэх асуудлыг Улсын их хурлын чуулганы 2020 оны 8-р сарын 21-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороо болон бусад байнгын хороодод шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2020 оны 8-р сарын 26-ны өдрийн уралдаанаараа хууль тогтоолын цэслүүдийн анхны хилцүүлгийг явуулж дараах санал төгөлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Улсын их хурлын байнгын хороод эхлэх асуудлынхаа хүрээнд хамаарах хуулийн зүйлүүдийг хилцсэн санал төгөлтөд зарчмын зөрүүтэй саналын томьёолын хамт төсвийн байнгын хороонд ирүүлсэн. Төсвийн байнгын хорооны 2020 оны 3-р тогтоолоор Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн дадлагын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслийг хилцүүлэх бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгуулсан бөгөөд тус ажлын хэсгээс хуулийн зүйлүүдийн талаар санал гаргасан байна. Байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-10 дахь хэсгийг үндэслэн хуулийн зүйлүүдийг зүйл бүрээр нь хилцсэн төсөл тухайн зүйлтэй холбогдуулан гишүүн бусад байнгын хороо ажлын хэсгээс гаргасан саналын томьёол тус бүрээр санал хураахад 1-дүгээрт ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчлэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйл 2-р зүйл буюу дагаж мөрдөх хугацааг ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчлэгийн тухай хуулийн хэрэгжиж эхлэх хугацаатай нийцүүлэн 2020 оны 9-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөх гэсэн саналыг хурлаанд орсон гишүүдийн 57.1% саналаар дэмжсэн болно. 2-т Эрүүлэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл тусгасан бүх шатны эмч хөнгөлтөөж орох чиг хэмийн сангууд хөнгөлт олгодог болоход зохицуултыг тусгасан залтуудыг 2020 оны 11-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөгсөн саналыг хурлаанд орсон гишүүдийн 71.4% саналаар дэмжсэн болно. 3. Эрүүлэндийн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-4-р зүйл, эрүүлэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 1-р зүйл, эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 3-р зүйлүүдэд төслийн үзэл баримтлал агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр зүйл хэсэг заалтын дис дараалал дугаарлалтанд өөрчлөлт оруулах саналыг хурлаанд олсон гишүүдийн 71.4% дэмжсэн болно. 4. Хөгжлийн бодлого төлөлд түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачилтанд буцаах саналыг хурлаанд олсон гишүүдийн 7.1% дэмжиж уг санал дэмжигдэх болно. 5. Монгол Улсын Засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачилтанд буцаах саналыг хурлаанд оролцсон гишүүдийн 28.6% дэмжиж уг санал дэмжигдэх болно. 6. Биеийн тамир спортын тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслийг хууль санаачилтанд буцаах саналыг хурлаанд оролцсон гишүүдийн 35.7% дэмжиж уг санал дэмжигдэх болно. Улсын их хурлын гишүүд Саран Гэрэл, Ийл их хамгаалалт нарын гаргасан Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд хавдар судлалын үндэсний төвийн тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтын зардал тусгасан 5.9 тэрбум төгрөг, үйл ажиллагааны урсгал зардал тусгасан 6.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг төсвийн хууль заасан зөрүүлтээр ашиглах гэсэн саналаар төсвийн байгуур оны хурлаанд санал хураах боломжгүй гэж үзсэн хурлааны тэмдэглэлд тусгасан болно. Уг саналыг нийгмийн бодлогын байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн олонхын дэмжээгөөр тул Улсын их хурлын гишүүн Ийл хамгаалалт нь цөөнх болж нэгдсэн уралдаанд үг хэлэх саналыг тус байнгын хорооны санал дүгнэлтэнд тусгасан байна. Байнгын хорооны хурлаанаар хуулийн зөвлөлийн анхны хилцүүлгийг явуулахад гишүүн бусад байнгын хороо ажлын хэсгээс гаргасан саналыг олонхын дэмжлэг авсан аваагүйгээр бүлэглэн таа бүхэн тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай эрүүлэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйлүүдийн хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн урлагаалалтнаас хөнгөлөлт чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гайл ялмтраас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн ялмтраас чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гайл ялмтрыг хөнгөлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, гайл ялмтраас хөнгөлөх тухай, нэмэгдсэн өртгийн ялмтраас чөлөөлөх тухай, ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчлэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн үйлчилгааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, ирээдүйн өв сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
Улсын тэмдэгт хураамжийн тухай хувьд нэмэлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөлд түүний удирдлагын тухай хувьд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, ажилгүйлийн даатгалаас дэмжлэг үзүүлэх тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчлэгийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, биеийн тамирын спортын тухай хуулийн зарим хэсгийг хүчингү болсон тооцох тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн зүйл болон тогтоолын хавсралтад нэмэлт оруулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын зүйлсийн анхны хэлэлцүүлгийг хийсэн талаар төсвийн байнгын орны санал дүгнэлт хуулийн зүйлсийн талаар зарчмын дурцаа саналын томьёолыг хилцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье.